Төв аймгийн түүхт 100 жилийн өмнө үүссэн Төв сайхан нутаг хүндэтгэлийн тоглолт. Монгол нутгийн гал боломт улсын Төв сайхан нутгийн хөдөлмөрийн баатар та хэдэн шүүнээрээ. За. Хөөш оператород анхаарч байгаараа Монгол улсын хөдөлмөрийн баатар даваа хөө одоо эхэлж ярина. Энэ ярихгүй бол би ярихгүй шүү. Пьёд настай байх 10 ах хүний дэрэг урдж ярих юм байх. Эхэн Монгол төмнийх зон олныхоо энэ өдрийн амгалан ингээ альтхий. Тэр дундаа Төв сайхан нутгийн төмөн олон байвал. Эй, бадарч хаа, шимэггүй байж ирэх хэвэл гэдэг. За, эхэн Монгол зон олон тэр дундаа Төв сайхан нутгаар харьяалагдж байдаг. Төмөн олныгоо бас энэ зинхэр дэлгэцэндээ нааш анхаарлаа хандуулаасаа гэж үсэж байна. Яагаад гэвэл өнөөдрийн энэ хүү нэвтрүүлэг маань Төв нутгийн Төв аймгийн маань 100 жилийн ойг угтсан ажлын хүрээнд явагдаж байгаа. Цуврал нэвтрүүлгийн маань нэг нэгдэж байна. Ингээд манай Төв аймгийн засаг дарга хүрэлцэн ирсэн байна. Засаг даргаараа мэнчилгээ дэвшүүлээд төр төмбөр ёс юм бүр гэдэг дээ энэ нэвтрүүлгийг эхлэе гэж ингэж бодож байна. За, ажилсаг хөдөлмөрч алдартан суднуудын өлгий болсон Төв сайхан нутгийнхаа нийт иргэддээ мөн одоо гадаад улсад цугаа нийт Төв аймгийнхаа иргэдэд энэ сайхан өдрийн халуун мэндийг өргөн дэвшүүлье. Мөн Төв сайхан нутгийнхаа түүхт 100 жилийн ан мэндтэй хамттан дэвшүүлье. Нэвтрүүлгийн маань хоймөрт Монгол улсын хөдөлмөрийн баатар, Монгол улсын гавьяат малчин Даваахүү ах маань туглан суудсан лаадсан байна. 100 жилийн ой болох гээд сэтгэл нэлээд догдлон байгаа үедээ нутаг нугийнхаа тухай, бага насныхаа тухай ярианаас эхлүүл зүгээр багт. Монгол улсын гол нутны одоо манай Төв аймгийн нутагт дүүрэн байгаа шүү дээ. Тийм учраас их хүнд таймг байх болов гэж би санадаг. За тэгээд би Төв аймгийн Баянцхан сум манай сум Монгол улсад 20 дугаар зуунд хамгийн олонмор ариг төрөх учраас 100-ны манлай сум болсон. Таны өвөө 1950 онд Маршлаас Монгол улсын хамгийн сайн малчин гэдэг цол тэмдгийг хүртэж ирсэн. Өвөөгийнхэн тухай яриач. Мал нь 2000 шахсан малтай болсон. Тэгэхээр 1950 оны 4 сарын 21-нд Маршч явсангийн шагналаа шагнагдсан. Бүгднайрмал Монгол ард улсын хамгийн сайн малчин гэдэг цолоо шагнагдсан. Их гоё нэр байгаадгийн хамгийн сайн малчин. Одоо бол та бол бас Монгол улсын хамгийн сайн малчин бидтэй. Уяа чараач тэр. Тэгээд миний аав том хүн анхны 10 алдарт байж нэг 20 дугаар зуунд дээд гурнаас төрөлдсөн ганцхан хүн манай аав байдгийг. Гурван уяараа танах. Тэгээд манай аавын дүү Хончин Хөдөлмөрийн Баатарт ашигч хүн байсан. Тэг яг хөө тэн үгдийн их зөв сайхан юм хийж өсний ойноор энэ төрийн өндөр цолыг авсан. Мөн дээр нь миний хувь Монгол улсын манлай ячуулсан ийм төвхтэй. Тэв ёс заримдаа баярлдгий. Өвдөцхийн үлдээсэн энэ их агуу сайхан юм бас ихугаар үргэлжлүүлж байна да гэдэгтээ бас баяртай байдаг юм да. Маш сайхан. Монголын одоо утга цохиолын ноён ориглууд бол манай Төв аймгаас төрсэн байдаг. За нацагдорж тэргүүтэ улсуудыг бол нэрийг нь хилээд баршгүй өнөөдрийн цаг дуусах юу эсрэг жангарын туу ишгэл урт юм болно. За манай Монголын бодор цумын түүх энэ жил 40 удаагийн бодор цум болох гэж байна одоо тийм ээ. Энийн тал нь 20-ийнх нь одоо бол цум бол манай Төв аймагт залаатай байдаг. За түүний нэг манай ардын уран зохиолч төрийн шагналт соёлын гавь цэцгэлтэн Понцхим бадарч эрхэм маань хүрэлцэн ирсэн байна. Эрхэм данд энэ өдрийн мэндийг хүргэе. Та бол нялгын хүн. Нутаг нугийнхаа тухай бас манай үзэгчтэй бас суучлаач. За манай нялг сум бол Баян цагаан сумаас орж ирсэн нялг сум гэж байх үеийн 8 дугаар багийн ийм хүн. 8 дугаар баг. Тий, 8 дугаар баг. Ингээд 1 2 3 4 5 6 7 тэгээд манах баруун талд нь 8 дугаар баг гэж Баяцуулын баг гэдэг нэртэй тийм байсан байхгүй. Тэгэхээр би чинь ялга самын баг сургуульд орсон хүн шүүд 11 настай орохгүй. Тэгж би сургуулийн зам мөрийг эхэлсэн. Тэгээд тэрнээсээ холбооны техникумд 3 жил сураад утга зохиолын дээд сургуульд 4 жил за яг нь оролцол болохоос төгссөн ч нэг юм байхгүй. Тэгтээ диплом нь бий л дээ. Аливаа зохиол бүтээл өссөн төрсөн нутаг нугтайгаа хүн холбоотой байдаг.
таны одоо 9 эрдний орон гэд гайхалтай одоо найраглал байна. Сава дүрэн мэлтэлцэх онон хэрлэнгийн урсгал сартай шинээр ажихад мөнгөн хэтэв. Та бол баян жаргалангаар хэрлэн гол урсдаг. Эндээс ахгуулаад сэрсэн мэдэрсэн юм байгаа бах та. Монгол эрдэнтийн их хурл болсон байхгүй энд. Тэгэхэд би техникумын 3 дугаар курст байсан юм. Тэр хурлд би тэр Марк Каниварт зарж байхгүй юу? Тэгэд ингээм байж байсан чи том эрдэнтэд бүгд байна. Нууц номнуудаа дэлгэд авчихлаа. Тэгж байсан нөгөө гадаад эрдэнтэд чинь Улаанбаатар ресторан руу хооронд яваад байхгүй юу? Тэр хооронд би номын сангийн эрхлэгчд хэллээ. Би энэ шин үзүүл яасан юм бэ гэсэн. Тэг тэг гэж байна. Тэгэд үдсэн тэгэн чинь тэр жагаргээд ном баяжтэй. Тэр чинь юсэрд нэрвчдэг байхгүй. Тэгэд ингээ байж байсан чинь би зохиолчны хороон дээр байж байсан цэвэлгөө хүрээд ирлээ. Тэгэд ирэхэр нь би 9 эрдэнд юу юу ордог юм гэсэн ингээ хууч усгээр ингээ бичээд ирлээ. Автамун шүрэн совод оюу номын тэн га. За тэгээ энийг 99 ингээ 9 бадаг удагаар болгоод тэгэд 9 эрдний орон тэндээс олсон байхгүй. Төв аймгийн түүхт 100 жилийн өзрүүлсэн төв сайхан удаг хүндэтгэлийн тоглолт. Манай Төв аймгийн Сэргэлэн сумын харьяат Монголын зохиолчдын бэлэн болон нацагдэржийн шагналт соёлын гавь сэтгэлтэн болор цумын эзэн баяр жаргал ах маань бас хүрэлцэн ирсэн байна. Сайн байна уу та? Сайн сайн байна. Мэндийг хүргэе. Бас одоо Сэргэлэн нутгийнхаа тухай Авдар баян одоо хайрхны тухай бол та агсалцж байдаг хүн. Энэ талаараа бас яриач аа гэж ингэж үсэж байна. За нутаг орны тухай ярихад бол огшихгүй байхын арга байдгүй. Манай сум чинь Төв аймгийн 27 сум дотроос соён гэрүүлэгч ганц сум шүү дээ. Аймгийн маань одоо Төв сайхан нутгийн 100 жилийн түүх тохиож байна. Тэгээ манай ялангуяа манай уран бүтээлчд бүгдээрээ сэтгэл бол огшихгүй байхын арга байхгүй. Тэр түүхэн одоо бас манай олон миний одоо дээдлийг хүндэлж явдаг олон сайхан ах эгч дуучид мууийхэн дараа дараагүй олон сайхан залуучууд орох юм байна. Тэгээ тэр сайхан юуг одоо гэж очиж үзнэ. Тэргээр одоо манай Төв аймгийн маань одоо түүхэн ёсол төгөл төр эхлэх юм байлээ. Та олон ном, олон судалгааны бүтээлтэй дээрээс нь Төв аймгаар тогтохгүй 21 аймгаар хийсэн тэнэж даяанч хийсэн хүн. Тийм ээ. Энэ 21 аймгуудаар хийсэн тэнэж даяанч хийж яхад энэ Төв аймаг бол нэг энэ дээрээс нэг ийм юмараа өвөрнө зонцлог юм да. Ганцхан төрснөөс гадна одоо юу гэдгийг судлаач хүний хөвд Яруу найргийн Төв аймаг гэж бид олонтаа ярьдаг. Монголын үе үеийн сор болсон олон сайхан зохиолч, таван урдын ардын уран зохиолчтой аймаг байхгүй шүү дээ. Тэгэ боддоо. Ерөөсөн 10 гаруйхан ардын уран зохиолч байдаг шүү дээ. Монгол улсын хэмжээнд 50% нь одоо манай Төв аймгийнх гэлгээл боддоо. Тэгэхээр одоо тэгэд энэ тухай яриад бол тэгэ за тэгэд өөр одоо мал аж ахуйн талаар тэр одоо эрийн гурнаад мөнцний спорт мал аж ахуй газар тариалан бол тэгээ үлгэр домог шиг бүгд нь одоо ингээд 100-ны манлаа гэдэг шиг тий. Тэгээ нэгсэнд одоо 100-ны манлаа аймгийн 100 жил болох гээд байна шүү дээ. Тий. Энд би ол их баяр хөөртэй их багтаа. Энэ үгээр бид нар бахарх хэрэгтэй. Тийм байна тий. Аа. За үзье. Төв аймгийн түүхт 100 жилийн өзрүүлсэн төв сайхан нутаг хүндэтгэлийн тоглолт. Тэгээ ардын уран зохиолч догмдгоо нэг үг өгдөг байхгүй. Энэ туулын савын уур төвөөрөө төрсэн энэ улсууд их хэвгүү шүү. Дандаа гайхамшиг шүү гэж. Оюуны хөр үнэн тий. Үнэн сэтгэлээс хэлсэн шүү. Бүх одоо улсын аймгийн шилдэг одоо улс төрчнөр тэмээ сэхэтнүүд манай аймгийн дараагаар одоо дамжиж байж улсад гарч ирэх шишээтэй тийм ээ. Манайхын сайхан алган дээр өргөөлд ингээ сайхан дамжуулаа сайхан дээш гаргаж ирдэг тийм алгадаад нисгдэг ижитэй гэдэг шиг тийм мэдээ сэтгэлтэй нутаг юм да тийм ээ. Бас нэг юм байгаа шүү дээ. Энэ одоо зүүн тэнээс нар гараад ардын хөдөлгөл байгуулахад самбуудаг сүмэн сайхан өргөөд барж өглөө төрөө. Аа. Сая барантанаас гарч зүүн чи явахад манай энэ хөл өргөөл иш төгс. Тэр энэ аргагүй нэг төв юм гэдэг бол нэг юмсны төрийн баг нь байдаг баг. Наас чи их сони юм шүү нэрэ. Хэрэгэ бодоход ер нь хуучин төшөөд ханых л да манайх яг уу. Төшөөд ханых бол аль цаг үед дандаа тэргүүлэгч улс төрдөж тэр урлаг соёлдож тэр бусад бүх зүйл төр тэргүүлэгч тийм голомт нутаг угаасаа. Тийм учраас тэг үүргэнч бид нарт байдаг бах. Тэгээ таны хэлдгээр самбуу дарга баруун тишээгээ энх ул дарга зүүн тишээгээ тэр нэгийг төлж үзсэн. Тэгээс манайх багнаа байх. Багнаа байх гэдэг тийм ээ. Төв аймаг л байхгүй бол ер нь Монгол улс байхгүй гэсэн. Төв аймаг гэсэн дээр зүрх аймаг нь байхгүй.
Төв аймгийн төвд 100 жилийн өзрүүлсэн Төв сайхан нутаг хүндэтгэлийн тололт 2022 оны 12 дугаар сарын 1-2 өдрүүдэд 19 цагаас UB Palace-ийн концертын их танхимд болон тололтонд Төв сайхан нутгийн хаан Хямр Сүлдээр тэтгэгдэж Монгол төрөөс тодорсон урлаг соёлын алдартнууд орчин цагийн шилдэг өрөмтэйчд оролцсон тоглоом Төв сайхан нутагт төрж өссөн ургуудмийн ариун нандин холбоотой ажил амьдралын алтан сэжмээр холбогдсон эрхэм хүнд та бүхнийг Төв аймгийнхан бахархал болсон урлаг соёлын алдартнуудын хүндэтгэлийн тоглолтонд оролцох саадхыг урьж байна. Тасалбарыг Төв аймгийн Монгол Туурхтын театр UB Palace-ийн билетийн кассаар мөн тикет сигнал сайтаар захиалан авах боломжтой. Төв сайхан нутаг хүндэтгэлийн тоглолт. Төв аймгийн маань энэ хүндэтгэлийн тоглолтод бас нэг шин залуу гарч ирж байгаа. Залуугийн том төрлөг орж ирж байгаа юм байна. Манай урлаг тайз дэл одоо тайзны урлагт. Тэгээ тэр шин залуу одоо сум сумаас гарч ирж байгаа шин залуу сайхан залуучууд маань бас ай тугаа өрөх юм байна. Дээр үе хүндэтгэлийн концерт ч одоо дан ахмандастай усууд дуулаад тэгэл дуусчихдаг байдаг шүү дээ. Энд бол одоо бараг 10 үеийнхэн дуулагдах юм байна. Миний ойлгож байгаагаар тий. Гэхдээ одоо манай нутгаас ч одоо яг төрсөн дэр хамгийн шанга дуугараад байгаа 3-4 хүүхэд байдаг шүү дээ. Тий. Тэр долгор дуучин байна. За тэр Ариун Баатар гэдэг чинь манайхны баянжуулийн хүн. Гэхдээ манай баян цагаан төрсөн. Төрсөн хүүхэд. За тэр манайхны тэр Гомсрын зааны утмын хүнтэй дээр үүтэй их уржигний их мундаг дуучин байсан уусын за тэний утмын дуучин мөнгөн цэцэг лөө. Тэ мөнгөн цэцэг. Тэр л ч одоо нэг л одоо болгий л уустай. Тэ одоо энэ хэдвэл оролцох нь мэдээ шиг байх. Сүлдний алтан жаргал гээд нэг хөөс. Алтан болгий. Алтан жаргал. Тэр чи болоосах юм бол манай хишиг байр чин манай руу орохоор. Хишиг байр чи маань цагаан байна уу баг. Манай хишиг байр эхэнд өссөхөд байгаа байхгүй бас тий. Тэгэл одоо манай хишгүй шүү дээ миний хамаатан хүн шүү дээ. Ах дүү хоёрын хүүхдүүд тий. Болон сайхан хүмүүс бол бас төрөх юм аа манайхнаас. За. Авиаслык. Тэгэд хилээд байвал одоо тэгэд одоо. Тэднээсээ дурсаад байвал одоо бөөх. Авиат уусан төвөн жаргал уртын дууч юм шүү дээ. Үндэсний урлаг их театрын. Тий, тий. Бас л яруухан. Манай баян дэлгэр их. Тэгээ баян дэлгэрээ. А нэг хөөгнө Эрдэнэотро. Эрдэнэотро хэдэрсө бүгдийн дурсаад бид нэр бүдгэрч. Төв аймгийн төвд 100 жилийн өзрүүлсэн Төв сайхан нутаг хүндэтгэлийн тоглолт. 100 жилийн ойд зориулж байгаа хийж байгаа ажил юу төлөвлөсөн байгаа ажлуудаас. За 100 жилийн ой маань одоо төлөвлөгөөнийхөө дагуу амжилттай зохион байгуулагдаад явж байна. Энэ жил сайхан намар боллоо. Манай аймгийн Иргэд олон төм маань үйлчлэлтийн бэлтгэлийг хангаад ургацаа хураагаад дууслаа. Энэ жил Төв аймгийн 310 гаруй мянган тонн ургац хурааж авчээ. Нийт туран авсан ургацаараа бас улстай тэргүүлж байна. Мөн одоо өмнөх жил 400 мянган тонн ургац хураа авсан. Бас л хураа авсан усаараа улстай тэргүүлсэн. Ийм сайхан амжилтуудыг бид хүн 100 жилийнхаа ог өгтөө салбар болгондоо гаргаж ажиллаж байна. Мөн одоо хамгийн олон эрчимдсэн аж ахуй манай Төв аймгийн нутаг дэвсгэр дээр байна. 300 мянган иргэлтийн талбайтай 5 сая толгой малтай гэд энэ нийслэл Улаанбаатар хотынхон иргэдийн хүнсний хэрэгцээний 40-50% Төв аймагчуд бид хүн үеийн үед одоо дангаараа хангаж ирсэн ийм сайхан уламжлалттай аймаг байдаг. Нэг зүйлийг дурдхад үндэсний хэмжээний бүтээн байгуулалтын ажлууд бас Төв сайхан нутагт хэрэгжээд эхэлсэн байгаа. Монгол улс засгийн газрын шийдвэрээр шин 100 мод хот, Майдер хот гэд хоёр шинэ хотыг Төв аймгийн нутаг дээр байгуулах шийдвэр гараад шин 100 мод хот маань одоо шинэ эс хонгосны будлаа түшиглээд байгуулагдаж эхэлж байна. Мөн одоо шин 100 мод хот, 100 мод хотынхоо хөгжлийг бас хамттан хөгжүүлэхээр бид бүхэн зорин ажиллаж байна. Сумдууд руугаа 100 жилийн ой өгцөн олон сайхан бүтээн байгуулалтын ажлыг эхлүүллээ. Энэ жил Ухтаа, Цээл, Заамар, Аргалан сумдрууд засмал замын ажлыг эхлүүлсэн. Ингэснээр аймгийн маань 16 сум одоо 100 жилийнхаа өмнө одоо засмал замтай холбогдох ийм сайхан олон бүтээн байгуулалтын ажлууд хийж байна. Тэгээ Төв сайхан нутаг маань одоо Төшөөт хаан аймгийн гал голомт энэ сар энэ 12 дугаар сарын 1-2-нд одоо Төв сайхан нутаг хүндэтгэлийн тоглолтоо бид бүхэн Улаанбаатар хотод UB Palace-та зохион байгуулах гэж байна. Ингээд
төв сайхан нутагтаа төрж өссөн, төв сайхан нутагтаа ажиллаж амьдарч байсан, ажил амьдралынхаа гарааг эхлүүлсэн хүн бүхнийг одоо төв сайхан нутгийнхаа энэхүү хүндэтгэлийн тоглолтод хүрэлцэн ирж оролцохыг бас хүсэж байна аа тав. Аа баярлалаа. За. Ер нь өнөөдрийн энэ ярианаас дүгнэхэд бол Өрөлбөл энэ Төв аймгийн өнгөрсөн 100 жилийн түүхээс харахад Монголын хөгжлийн бүхий салбарт 50 буюу түүнээс дээш үүрэг оролцоог манай аймгийн хүн ард дангаараа үрчсэн юм байна гэж ингэж харагдаж байна. Ингээд бодохлоор энэ аймгийн 100 жил гэдэг бол бараг улсын 100 жил гэж хэл. Одоо улсын 100 жил шиг ингэж тэмдэглэж бахархаж өнгөрөх ёстой ингэж ийм зүйл юм аа гэж ингэж бодож байна. Тийм учраас энэ нутгаараа угулдаг таны хэлдгээр ажиллаж амьдарч байсан энэ улсууд бол энэ 12 сарын 1-н 2-нд ирж ганцхан концерт өцөхгүй нутгаараа бахарх базлыг бахархлыг дэврээсэн нутаг нухайхантайгаа уулзаж хөөргөлж амныг игээн дэлгэсэн ийм сайхан баярын өдөр болох нь гэж харагдаж байна. Энэ сайхан үйл ажиллагаа та бүдгээ дахин дахин морилхыг хүсье. Тэгээ баярлаа. Оролцсон та бүхэнд их баярлалаа. Ерөөлө төрших болдох бай баярлалаа. За баярлалаа та. Энэ тоглолтод манай долгор оролцсон юм байна гэж одоо бодчих маа тэгэл байж шүү. Их онцгой л. Миний ихнийг нэг дуулсан манай мөнгөн цэцэг оролцох юм байна гэж яд. Төв аймгийн төвхт 100 жилийн өзрүүлсэн Төв сайхан нутаг хүндэтгэлийн тоглолт 2022 оны 12 дугаар сарын 1-р 2-ны өдрүүдэд 19 цагаас UB Palace-ийн концертын их танхимд болон тоглолтод Төв сайхан нутгийн хаан Хэмэр Сүлдээр тэтгэгдэж Монголд нээс тодорсон урлаг соёлын алдартнууд орчин цагийн шилдэг өрөмтөөчд оролцсон тоглоом Төв сайхан нутагт төрж өссөн ургуудмийн ариун нандин холбоотой ажил амьдралын алтан сэжмээр холбогдсон эрхэм хүнд та бүхнийг Төв аймгийнхан бахархал болсон урлаг соёлын алдартнуудын хүндэтгэлийн тоглолтод морилон саадахыг урьж байна. Тасалбарыг Төв аймгийн Монгол Туурхтын театр UB Palace-ийн билетийн кассаар мөн тикет сегмент сайтаар захиалан авах боломжтой. Төв сайхан нутаг хүндэтгэлийн тоглолт